Сайно ану байна. Энэудагийн видеоор би та нартай Natura брэндээс шинээр ашиглаж үзсэн энэ дөрвөн бүтээгдэхүүний сэтгэлдээ хуваалцах гэж байна. Өөрөөр хэлбэл Natura-ийн 2 дахь удаагийн ревю маань энд орж байгаа юм шүү. Өмнө нь би энэ брендийн одоо хамгийн анх гаргасан 5 серумыг нэг дор бол ревю хийж байсан. Тэр видеого дээр карт хэсэгт холбочихыг, хэрвээ тэр серумуудын сэтгэлдлийг маань сонсхийг хэм бол тэр видеоор орж үзээрэй. Тэр энэ удаагийн видеогоор тэдний cleansing niacinamide cleansing gel 3%, за BHA liquid exfoliant 2%, за мөн glycolic acid resurfacing solution 8%, харин шин гарсан бас серумуудийнхэн нэг болох Alpha Arbutin Serum 2%-ийг ревю хийх болно. Тэгэхээр сонирхолтой санагдаж байвал үргэлжлэн видеод хамтагаарай. Бүтээгдэхүүнийг арьсаарчилгаанд хэрэглэх дараалийнхэн дагуу ревю хийвэл хамгийн цохимжтой юм шиг санагддаг. Тэгэхээр хэдүүлээ цэвэрлэгчээс нэхлийм. Тэгэхээр энэ бол Niacinamide Cleansing Gel 3%. Niacinamide бол 2020 оны хамгийн одоо алдартай хамгийн hype zap арьсаарчилгааны идэвхтэй орц байсан. Яг цоош нь орц биш л дээ. Гэхдээ яг арьсаарчилгаанд niacinamide айгүй өргөн ашигддаж ирж хүмүүсийг энэ орцын тухай айгүйх мэдээлэлтэй болсон жил бол өнгөрсөн жил байлаа. Тэгэхээр niacinamide-ыг ашигласан маш олон янзын бүтээгдэхүүн гарсны нэг нь Natura-ийн энэ цэвэрлэгч gel. Natura-ийн энэ бүтээгдэхүүнийг яг gel гэж өгж байгаа нь gel биш, gel гэж өгж байгаа нэг юм. Энэ бүтээгдэхүүний яг энэ найрлагтай холбоотой байгаа бох нэг юм сонин Jelly нэг тийм яг гэл бол биш. Тийм сонирхолтой бүтцтэй юм байлээ. Тэгэхээр яг арьсан дээр яг энэ pump барна гаргаж ирээд нилээд үзэхэд бол яг тийм гой хөөсөрсөн зөөлөн мэдрэмж өгдөг юм дээр нүрээ бол цэвэрлж явах үед ерөөсөө тгийж арьсыг хуурайшуулахгүй хэдрхий гүрчээсэн цэвэрхэн болохгүй байгаа нь мэдрэгдэж байна. Айгу гой байлаа. Natura-ийн механик хэлж байгаагаар энэ бүтээгдэхүүнийг зөвхөн цэвэрлэгчээр ашиглаад зогсохгүй яг нүрэндээ маск байдлаар бол ашиглаж болох юм байлээ. 3% одоо niacinamide-ийн найрлагатай учраас үндсэндээ niacinamide-тэй маскыг бол тавьж гинэ гэсэн үг. Тэгэхээр арса одоо анхаашны цэвэрлэгээ боёо одоо ихэнчний тосон суурьтай цэвэрлжээд энийг олол нүүрэн дээр маск болгож тавиад магадгүй нэг 10 минут орчим байлгаж агаад угаачиж болно. А яг маск байдлаар ашиглахын давуу тал нь юу байж болох юм шиг санагдсан бэ гэхээр niacinamide өөрөө яг нүхчилтийн эсрэг батганы эсрэг бол идэвхтэй ашиглагддаг орцуудын нэг ялангуяа нүхчилтийн эсрэг. Тэгээ бид нар яг одоо өдөр тутамдаа амны маск зүгөөд явж байгаа энэ үед яг энэ ам энэ маскны ойр орчимд яг нүхчилт батг бол нэлээд идэвчж ирсэн. Тэгэхээр тэрний эсрэг магадгүй тэр эмчилгээний зорилгоор бол маск болон хэрэглэх нь айгүй цохимжтой сонирхолтой бүтээгдэхүүн баг. Яг арсик тим хэтэрхий гүлчээсэн цэвэрхэн болгочихдаггүй мөртлөөсөө гоё тийм арсыг усалсан, чийг өгсөн тийм мэдрэмжийг өгдөг. Араас нь гоожуулагч хүчил ашиглахад айгүй эвтэйхэн арсыг гоё бэлдэж өгдөг бүтээгдэхүүн шиг санагдсан учраас надад айгүй таалагдсан. Магадгүй дараа нь өөр цэвэрлэгч авчихгүй бол би энэ бүтээгдэхүүнийг магадгүй дахиж худалдаж авах байх. Дараагийнх нь BHA Liquid Exfoliant 2%. Энэ бол 2% салцилын хүчлийн агуулмжтай гоожуулагчийн шатанд ашиглах зориулалттай бүтээгдэхүүн. BHA буюу beta hydroxy acid гэдэг нь өөрөө тос нэвтлэх чадамжтай хүчлүүдийн нэрлдэг бөгөөд энэ дундаа бол salicylic acid буюу салицилийн хүчил нь нүхчилт болоод батганы эсрэг эмчилгээнд хамгийн тохиромжтой байдаг. Тосыг нэвтэлдэг учраас бидний одоо нүхчилт их гардаг, яг тослогдตก эсгүүдээр яг бидний нүхс өөрөө олоо шингэж ороод хэрэгцээгүй одоо илүүд л тос болоод үхсэн арьсыг гоожуулах чадамжтай хүчил юм а гэсэн. Тийм болохоор яг BHA хүчлүүдэд тослог арьстай, батг гарамтгай арьстай хүмүүс маш дуртай байдаг. Яг over the counter буюу ямар нэгэн эмчийн жоргүүгээр олох боломжтой одоо бүтээгдэхүнд ашиглах салицилийн хүчлийн хамгийн дээд агуулмж нь 2% байдаг бөгөөд тэгэхээр энэ бол одоо яг жоргүүгээр авах боломжтой хамгийн өндөр тунгаар салицилийн хүчлийг агуулсан хүчлээ гэсэн үг юм. Тэгэхээр энийг батганы одоо яг батг болоод нүхчилтийн эсрэг эмчилгээнд ашиглахад хамгийн тохиромжтой байхад зэрэгцээд бас малазма буюу зай гормоны улмаас ялангуяа жирэмсэлтийн үед эсвэл хөхүүл үед арьсны өнг хувирах, цоохортохын эсрэг бас ашиглахад цохимжтой гэдэг юм байлээ. Гэхдээ хамгийн гол бенефит нь бас биш. Гэхдээ тэрэнд ашиглахад бас зүгээр гэдэг. Нэмээд батганы дараах сорвиг бол арьлахад бас тусалдаг орцуудын нэг гэж үздэг юм байна. Миний хувьд яг энийг яг батг гарах гад ирж байгаа яг нэг мэдрэгддэг штэ овоож ирээл товоогоо те тэгж байгаа үед яг шууд идэвхтэй ашиглаж эхэлдэг. Тэгээ ялангуяа сар болгон одоо яг нэг гормон жоохон галзуурдаг үеийн өмнөхөн бол байн арьсаа BHA гоожуулаад ахаар
тэр сардаа болоод арьсан дээр юм гаралгүй өнгөрчдөг. Нэг хоног ч юм уу хоёр хоног хоцорчих юм бол тэгэл угаасаа гараад ирдэм юм байлээ. Тэгэхээр BHA-ийг бол бас яг юм альва батганаас урьдчилан сэргийлэх зорилгоор ашиглах айгүй эвтэхэн бүтээгдэхүүний нэг. Өмнө нь ашиглаж исэн би яг BHA-ийн агуулмчтай нэг бүтээгдэхүүндээ харьцуулж үзэхэд Cosrx-ийн BHA Liquid Power Liquid гэ байдаг штэ. Тэрнтэй төстэй юм байна гэж бодож исэн. Яагаад тэгэхээр тэрэн дээр бас 2% агуулмчтай BHA байгаа гэж бичсэн байсан боловч яг үнэндээ тэр бүтээгдэхүүнд бол солонгосын бүтээгдэхүүнүүд бол нөгөө Salix Alba Root юу нэг яг салицилийн хүчлийн гээ байгалийн гаралтай өөр орцыг нь бол ашигласан юм байлээ. Учир нь солонгосыг салицилик асадыг бол яг юм энгийн хэрэглээний бүтээгдэхүүнүүд ашиглахыг бол хараахан зөвшөөрөөгүй байдаг. Тэгэхээр яг энэ бүтээгдэхүүний хувьд бол яг салицилик асад жинхэнэ салицилийн хүчлэр нь 2% агуулсан учраас яг арьсан дээр ашиглаад илүү potent буюу үр нөлөө нь илүү сайн гэсэн үг. Одоо илүү өндөр. Гэхдээ тэрийгээ дагаад бас арьсыг чинь эмзэгшүүлэх юм уу? Тиймэрхүү эрсдүүд нь гэснээр нэмэгдэж байгаа учраас бас болгоомжтой хэрэглэвэл зохимжтой. Нэг гой зүйл нь ингээд задлаад хэрэглэж байхад яг нь өөрөө цаанаасаа fruit acid blend, bioactive fruit acids гэж байгаа. Жимсний хүчлүүдийг бас агуулж өгсөн учраас хэрэглэж байхад үнэр нь нэг тийм гой жимсний үнэртэй байсан таалагдсан. Ер нь бол гуйжуулагч хүчлүүдийг хэвчлэн хөвөн дээр болж ингээж яваад нүрээ арчиж хэрэглэж болдог бол миний хувьд бас яг гарынхаа алхан дээр тусааж яваад ингээж шавшиж хэрэглэх бас дуртай. Гэхдээ илүү яг ингээж арчиж хэрэглэх нь зарим хүмүүс илүү тохиромжтой байдаг байж болох юм. Гэхдээ аливаар нь хэрэглэсэн болно. Тэгэхээр энэ хүчлийн тухайд яг миний нөгөө батг гарах гад байндаа гэж яг урьдчилан мэдээд ашиглаж байгаа үед яг ажлаа бол гүйцэтгсэн. Өдөр болгон BHA-ийг ашиглахдаггүй над шиг хүний хувьд бол зүгээр угаалгын өрөөнд нэг байлгаж яхад бол гимгүү бүтээгдэхүүн шиг санагдсан. Дээрээс нь сав баглаа боолын харалтай айгүй хөөрхөн байгаа зү. Тэгэхээр надад бол яг энэ BHA айгүй тохиромжтой санагдсан. Хэрвээ энэ хооронд өөр би энийг дуусгаад өөр BHA туршиж үзэх гэж байгаа биш л бол би дахиад натурын энэ BHA-ийг авна гэж бодож байгаа. Тэгэхээр та нар хэсгээр сонирхож байгаа бол энэ BHA айгүй зүгээр юм билэ. Гой таалагдсан. Энэ хүчлийг бол өдөр болгон ашигладаг. Энэ бол glycolic acid resurfacing solution 8%. Гликолийн хүчил бол AHA буюу alpha hydroxy acid төрлийн хүчил. Энэ дундаа ер нь баг хамгийн алдартай хамгийн өргөн хүрээнд ашиглагддаг одоо AHA хүчил байх. Молекулын хэмжээ нь хамгийн жижигхан байдаг учраас нилээд гүн рүү шингэж бол гоожуулдаг. Гэхдээ BHA-аас ялгаатай нь усанд одоо усанд найруулагддаг буюу арьсны одоо өнгөн хэсгийг илүүтэйгээр гоожуулах зориулалттай хүчил тооцогддог. Яг гоожуулах процессыг яаж явуудаг вэ? Арьсны өнгөн хэсэг дээр байгаа ер нь гликолийн хүчлийн хувьд арьсны өнгөн хэсэг дээр байгаа үхэгдсэн арьсны нөгөө арьс бусад арьсны шинэ арьсанд чинь наалдаад байгаа тэр цавуулгийг ингэж хайлуулах замаар арьсыг нь бол гоожуулдаг юм байлээ. Тийм байдлаар бол шинэ арьсыг дороос нь гаргаж ирдэг гэсэн. Тэгэхээр энд бол яг гликолийн хүчлийн 8% агуулмжтайгаар одоо найруулж өгсөн зүйл хэмжээний хувьд одоо сая BHA-г арьсуулахад баг зэрэг том гэсэн. Миний хувьд яг AHA хүчлийг бол өглөө болгон өглөөний арьс ашиглахныхаа үеэр витамин C-гээс өмнө бол ашигладаг. Гликолийн хүчлийн одоо баян ашиглах хэзүүлэн зөвхөн гуйжуулаад зогсохгүй нэг гой зүйл нь гурван үндсэн шалтгаанаар нэлээд их идэвхтэй ашигладаг юм билээ. Эхнийх нь бол хялгасан үрчлээ болоод үрчлээг одоо багасгах харагд одоо бүдгэрүүлж өгөхөд AHA хамгийн тохиромжтой хүчил гэж үздэг. За мөн дээрэс нь хит ягаан туяа буюу за нарны хит ягаан туяаны улмаас арьс гимцсэн байгаа бол тэрийг эмчлэхэд гликолийн хүчил бас хамгийн тохиромжтой гэдэг юм байна. Цаашлаад арьс ингэж нөгөө юм чанга юм одоо тийм юу хинт чанга байдлаа алдаж ингэж одоо гундайж ингэж унчхийн эсрэг бас гликолийн хүчил хамгийн тохиромжтой гэж үздэг юм байна. А AHA хүчлээ би өглөөдөө ашигладгийн гол нэг шалтгаан нь бол оройдо би ретинол хэргэлдэг учраас гуйжуулах хүчлийг давхцуулахгүй байх нь зохимжтой. Гэтэ AHA витамин C-тэй бол зорлолтод идэггүй учраас одоо өглөөний арьс ашиглахны үеэр хэрэглэж болоод байгаа юм. Гэхдээ AHA хүчил маань өөрөө арьсыг ингээ гуйжуулаад шин одоо нөгөө булцгаар цоо шин арьсны эдэсийг ингээ гаргаад ирсэн байгаа учраас арьсыг чинь нарны хит ягаан туяанд илүү мэдрэг болгодгоо гэсэн үг. Тийм учраас араас нь заавал нарны хит ягаан туяанаас хамгаалах бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаарай гэж зөвлөмөр байна. За яг энэ бүтээгдэхүүний тухайд би яг ихвчлэн гарынхаа одоо алхан дээр тусааж байгаа нүүрэндээ ингээ шавших, товших замаар хэрэглэх дуртай. Гэхдээ мэдээ зөрөх юм бол
хөвөн дээр шингэж агаад арчиж хэрэглэсэн ч болно. Би өмнө нь ordinary-ийн яг glycolic acid 7% toning solution гэдэг 7% найрлагатай бүтээгдэхүүнийг ашиглажсэн. Энэ удаад бол 8% гээд 1-1 хувиар л ахиулаад үсчихлээ. Тэрнтэй харьцуулаад үзэхэд нэг тийм амар онц ялгаа бол би мэдрэгцэн гэж хэлэхгүй. Гэхдээ ашиглахад арай урамтай, магадгүй натурийн болоод ч тэр юм удаад хэрэглэхэд арай тухтай, сав багла бодлонжсэн арай нарийнхан, тэгээ арай гойлог өндөр учраас хэрэглэхэд зүгээр байлаа гэж үзмээр гэж хэлмээр байна. Би тэр 7% 8% хоёрын хооронд нэг тийм том онцгийн ялгаа бол хараагүй. Тэгэхээр үнийн хувьд нөгөөх нь энээсээ арай хямдхан байдаг үлээ. Тийм болохоор хэрвээ тэрийг сонирхож байгаа бол магадгүй тэрэн зүгээр үйлч болох юм. Гэхдээ би нөгөө натурийн мен брэндэд өөрөө илүү хөрөнгө оруулах сонирхолтой учраас энийг бол өөрөвлөн ашигласаар байгаа. Хамгийн одоо энэ удаагийн одоо ревюнд энэ удаагийн видеонд үрдэж байгаа бүтээгдэхүүнээс хамгийн байнгын давтамжтай ашиглаж байгаа бүтээгдэхүүн нь баг энэ байна да. Тэгэхээр гликолийн хүчлээс бол ер нь салахгүй байнга ашиглаж байх бах. Тэгэхээр энэ бол зүгээр яг одоо л миний ашиглаж байгаа гликолийн хүчил дахиж энийг бол худалдаж авах маань гэж бол зүтөхгүй. Гэхдээ өөр гликоли үйлчлэл гарч ирэхгүй бол магадгүй дахиад энийг бол авах. За сүүлийнх нь Alpha Arbutin Serum 2%. Энэ бол яг нэрнээр нь зөв ойлгомжтой. Alpha Arbutin-ийн 2% агуулмжтай serum. Памптай ирдэг. Би угаасаа serum-уудын памптай ирэхэд айгүй дуртай. Хэрэглэхэд айгүй эвтэйхэн болгоцсон байдаг болохоор Alpha Arbutin-ийг хэрвээ та нар өмнө нь сонсож байгаагүй бол яг over the counter буюу эмчийн жороор авах шаардлагагүй хамгийн сайн одоо хамгийн өндөр үйлчлэгээтэй арсыг цайруулах зорилттой орц. Hydroquinone гэж байдаг. Ер нь арс арчилгаанд бол хэрэглэхэд хамгийн одоо хүчтэй арсыг эгөө хурдтайгаар цайрах зорилттой. Гэхдээ бас сөрөг нөлөө тийм сөрөг реакц үүлэнлээд өгч өгдөг. Нэмээд хөхүүл болоо жирэмсэн эмэгтэйчүүд бол ашиглахыг бол зөвлөдөггүй тийм идэвхтэй орц байдаг байхад Alpha Arbutin бол Hydroquinone-ны аюулгүй арай өөр хувилбар нь мэдээж Hydroquinone-тай харьцуулахад бол хүч нь бол арай суул боловч гоё нь жирэмсэн болоод хүл эмэгтэйчүүд ашиглах боломжтой гэдгээр бол давуу талтай юм байлээ. Alpha Arbutin-ийн тухай би тусдаа өмнө өөр нэг видеоор бас хөндөж байсан. Тэрэн дээр арай дэлгэрэнгүй мэдээлэл байгаа. Тэгэхээр яг энэ бүтээгдэхүүний тухайд үсгэ би асыг өглөөний арс ашиглахныхаа үеэрээ нэг хэрэгжилж исэн. Гликолийн хүчлэлтэй бол хослуулан хэсэг хэрэгжилж байгаад болоод энийг би витамин C-ийн оронд бол ашиглаж үтсэн л дээ. Тэгэхэд яг илт яг миний энэ хацрын хавийн сэвх бол бүдгэрч ирж илээ. А би сэвхэндээ бол дуртай. Би дургүй биш, арилхыг гэж хичээдэггүй. Зөвөр энийг дуршиж үзэх зөвөр тоо. Юу нь хэр цайруулах нь вэ гэж айгу нүрээр ингэж дуршиж үзэхэд бол энэ хавийн сэвх бол шууд нэгэн жигд болж ирэл бүдгэрээд ирж исэн шууд илт мэдэрч исэн, мэдрэгдэж исэн. Ямар ч витамин C-тэй харьцуулахад бол яг цайруулах үйлчлэгээр бол зүгээр л гайхалтай юм билээ. Антиоксидант төрлийн бүтээгдэхүүн тийм учраас ер нь бас чөлөөт радикалуудаас ч гэсэн дэрсэж нь бол хамгаална. Тэрний эмчилгээг бол бас хийн гэсэн үг. Гэтэ витамин C-ийг харьцуулахад харьцангуй тогтвортой, фотостейбл буюу гэрлэнд тэгэж нөгөө мэдрэг болоод байдаггүй гэдэг орц утгаараа бас айгу зүгээр. Тийм учраас өглөөдөө бол ашиглахад бас илүү тохиромжтой бүтээгдэхүүн юм билээ. Тэгэхээр яг арсаа яг цайруулъя гэдэг яг зорилготой байгаа бол арс арчилгаандаа Alpha Arbutin хэрэг нэвтрүүлэх нь айгүй зөвхөмжтэй. Натуримийнхан яг Alpha Arbutin Serum 2% гээд энээс гадна яг Essence 1% гэсэн бас өөр бүтээгдэхүүн гаргасан байт юм байна лээ. Тэгэхээр Essence-ийн шатан дээр бас тэрийг хэрэглэж болох бол байх. Миний хувьд бол илүүтэй Serum төрөнг оруулах нь илүү үр дүнтэй юм шиг санагддаг учраас Serum-ыг авсан. Alpha Arbutin 2%-аас гадна нэмэх нь Niacinamide Hyaluronic Acid буюу гиалуроны хүчлээчсэн дагуулж өгсөн байгаа. Тэгэхээр яг үндсэн нэр нь бол Alpha Arbutin боловч натурийн мэн бүтээгдэхүүн дандаа өөр гой гой идэвхтэй орцуудыг бас ингээд хоршуулан багтаацсан байдаг нэг гоё үйд юм аа. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүдийг би бүгдийг нь видеоноор тайлбар хийсэд холбож өглөө тэндээс бас орж натурийн мэн өөрсдийнх нь вэбсайт дээрээс дэлгэрэнгүй мэдээллийг нь бас авах боломжтой. Тэгэхээр та нарт туулахад би яг арьс арчилгаа, гоо сайхан, ер нь хумс, ер нь гоо сайхантай холбоотой бүх контентуудаа контентуудаа зориулаад шинэ Instagram хаяг нээсэн Ану Харчуудсыг Beauty гэсэн хаяг байгаа шүү. Тэгэхээр тийшээ орж үзэх юм бол магадгүй YouTube дээр өсөө огт харагдахгүй өөр энтэй холбоотой сонирхолтой контентуудыг тийшээ оруулсан байгаа. Тэгэхээр магадгүй энэ төрлийн контентууд та нарт таалагддаг бол тэр хаягийг маань бас орж дагаарай гэж хүсмээр байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүдээс та нарт аль нь хамгийн сонирхолтой санагдав? Эсвэл аль нь хэрэгжилж үзв? Та нарт ямар сэтгэл төрсөн бэ? Тэрийгээ надтай видеоны доор комментор хуваалцаач. За хэрвээ видео таалагдсан бол харин бас лайк дараарай. Миний сөх subscribe хийгээгүй байгаа бол энэ доор байгаа subscribe гэсэн толчийг дараа тажиг нөхөхийг нарчих юм бол намайг шинээр видео оруулах болоход notification очих болно шүү. Хамтдаасан баярлалаа. Дараагийн видеогоор тун утгагүй иргэд уулзъя.